Hi. 2024 оны 1 сарын 1-ний өдөр болж байна. Гэхдээ яг 2020 он гарч байсан. Одоо 1 цаг 28 минут болж байна. Оройн энд бардах гарчихсан. Ингээд нэг наагаад бараг хэд хонож. За яг нэг хоносон. Энд хумс наасан өнөөдөр он гарахаас өмнө. За тэгээд ялагдвал одоо тэгээд хөлөө хэд байгаа юм бэ? Ингээд барууны наяntайхан наагаад байгаа мөртлөө зүүнний бүр ингээд одоо энэ хоёр нэг тийм үстэй. Энэ гурван алалцсан. Энд БМ гэж байна. Тунтаа балга юм байна. Ингээд бүр ингэж хат бичиж чадахгүй. Аймар хэцүү байгаа. Би энд ээж хувцас бичлэг хийхэд өөр хувцас юм үзэж байна. Манай ээж салон. Манай ээж одоо 1 сарын 2-ны өглөө явна. За яг уух юм уухгүй. Ээжийнхэн тул энд юу байгаа вэ? Би сайхан байна. Ийм л юм да. За. Гаргачээ. За. За. За хамгийн их юмсан. Эндээс шууд явчих уу. Энэ яхаа нэг амсаад шууд таах юм уу? Тийм амс авч болно. За. Нэг амсаад тэгэхээр дахиж амсахгүй. Дараачихын амссан бол урдахын амсахгүй гэсэн үг байхгүй. Өмнөхөө амсахгүй. Харьцуулах өөр амтаа мэдээ. Энгийн кола. За, энгийн кола явлаа. Оо, энэ ямар сонин өөр амт вэ? Энэ Ингээд Mountain Dew. За. ингээд Яа таа чи инээ таа би мороо таа юм уу? Тэгээ одоо чи яг ингэ амтаа ингэсэн байж байгаа чи юу мэдэгдчихээ заяа. За. Энэ ямар зөөлхөн амттай. Энэ кола байна. Энэ кола байна. Кола аймар зөөлхөн амттай юм биш. Би тэгээ өмнөх хариултаа сольж болох юм уу? Болохгүй шүү дээ. За, юугаараа болдгоо. Болохгүй. Энийг хариулсан бол тэгэл нөхгүй бол энэ чинь Энэ Pepsi юм байна. Манайхаа энэ энгийн Pepsi юм байна. За. За, ингээ кола. Тэр чинь оруулахгүй шүү дээ. За. За, окей. Энэ нөгөө нэг Dr Pepper-ийн strawberry flavor байна. За. Энэ дэрийг харсан чи жоохон уух юм уу бар санагдаад байна. Фанта яг энд байгаад байгаа байхгүй юу? Pepsi-ний Zero. Тэгээд аймар кайфтай. За. Энэ яг Фанта Таваа таргалцсан. Тэгтээ Таад нь таваагүй. жоохон байж хат. Нэг газар руу Энэ яагаад сагаад байгаа юм бэ? Нэг газар руугаа харчаад гөлийгөөд байгаа байхгүй юу? Яг тэгээд уух юм уумар санагдаад тэгтээ жоохон байж байгаа. Ямар ундаа авлаа? За, энэ юу юм бэ? Би Pepsi гээд хамгийн эхнийх нь бол Pepsi. За, тэгээ Pepsi Zero байсан, кола таачихсан. Тэг өөр ийм кола Pepsi шиг л амтагдчих. Коланы Zero гэж аваагүй. За, мэдэхгүй. За, би таах уу? Pepsi-ний Zero. За. Дараагийнх нь. Аль энэ юм уу? За. Dr Pepper. Ямар нэг. Энгийн улаан хартай. Түрүүн strawberry-г би таацсан яагаад. Аль нь? Fanta, Orange Fanta. За, энэ угаасаа фанта болсноос. За. Юу, Sprite дууссан. уу? Явцсан шүү дээ, уулзаа. Аа, Sprite SMS. За, манайхаан Мишель хүндээ дээр Pepsi-г бас зөв таагаад нийт 6 унадаг зөв таасан юм байлээ шүү. Таасан дээ. Фүү! Таваас. Харин энэ Sprite чи ямар сонин? Энэ чил гээд За би зогсоогоод одоо яг ундаа ууя. За. Йоо, би жоохон аймар давчуу байгаад байна. Энд яагаад гэвэл нэг юм гараад байгаа байхгүй юу? Ингээд одоо энэ ийм хоёр юм зэн ингээд дээд доороос давхарлагдсан, энэ дээд нь гарчихсан ингээд байгаа байхгүй юу? Яагаад гэвэл манай аавын хөл байгаад байна. Yes, би дутагдalж чадахгүй байна. Yes. Надад давхар хэрэггүй. За, болгосоор. Энэ айгу энэ юу за чи яа. За, 5 6 5 шүү. Аа шүү, Барса. Тэгснээ Барса хожоод идэв шүү дээ. Нөө би ингээ пэс уух ингээд дураараа ухаж болохгүй байгаа байхгүй юу? Манай багш ингэж хэлсэн маань. Ингээд дээшээ доош ингэж хөдлөхгүй байгаа. Ингээд дээшээ доош хөдлөхгүй байна. Намайг мэддэг хүүхдүүд ихэнх нь намайг гейм гэдэг мэддэг байх. Хомоо зурагтай Facebook дээр гэдэг энэ үнэ надад таньдаг хүүхдүүд бол дээшээ дээшээ хөдлөхгүй байгаа байхгүй. Уг нэг ингээд өндөр л ингээд байгаа. Энэ номин гихч салчин номинг ингээд үзээд ангуут ингээд хаяанд өөр ингээд үзмээргүй санагдав. Тийм билээ. Бараг сар гарan болсон юм шиг байна. Очвол тэгээ цаашдаа асуудал өржөөрүүгээ нүрээд. Яг ингээд хумс зурлахын ганц гоё зүйл аймар ингээд кайфтай байхгүй юу? I hate sitting at the nail salon. It takes so long and it's expensive. And that's why I'm a press-on girly. Why am I doing my nails in my car at 10 p.m., you may ask? My date is late and my fingers look like sausages. If this man doesn't show up by the time I'm done my nails, me and my fresh set are outie. He's got 5 minutes. I get why men get a bad rap, but I don't get why press-ons do. If you prep them properly, they're gonna last you 2 weeks. It's not the press-on, it's the person. Unless you get them on Shein. Then it's probably the press-on. As you can see, I'm annoyed and just about ready to head home. But at least my nails look cute. I hate Энэ сэлч номингийн энэ нэг нэргүй бичлэг гэдгийг нь үзэж байна. Сайн уу, шинэ бичлэгтэй тавтай морил өнөөдөр бол 10 сарын 25-ны өдөр байна. Тэгээ би бичлэг хийгээгүй бараг сар гарan болсон юм шиг байна. Би уг нь л ингээ хий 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 гэж бодож байсан хгүй. Тэгээ ингээ хийхгүй удаа яваад байхаар бүр хиймээргүй санагддаг юм билээ за юу. Би уг нь л ингээд цасгүй байхад хийе дээ гэж бодож байгаа л байсан чинь одоо өнөөдөр ингээ цас орсон байж гин. Бараг өвөл болсон юм хайшин бараг өвөл. За байж өнөөдөр би гоё нүүр гэд бодсноос нүүр будах аргыг хайж байгаад нүүр будъя за юу. Багаас юмнуудаа дээр аваад ирье. Манай багш өнөө таван гишүүдийн нэг нь цэрэгт байгаа. Нөгөө дөрөв нь энд байгаа. Гурав нь унтчихиж надаас бусад нь унтчихиж. Би за ингээд нөгөө нэг. Нүүр болтол. За, тэгээд ёо энэ одоо дүү намайг унтаж байхад л наасан байна да. Би ээжээ хүмүүс захисан. Тэгээд энэ захисан хүмүүс. Гэхдээ ээж өөрөө мэдээл аваад ир гэсэн чинь ийм хүмүүс авч ирсэн. Батагтай. Тэгээд яг энэ дээр ингээ батга гарчихсан. Шахацсан чи ор үлдсэн юм аа. Тэгээд энийг онгойлгоё. Юу гар мар. Ганц. Ямар ядаргаа. За. Хамаг хэрэглэх юмнуудаа тийш авч өгье. Яг энд нэг спонж маань байгаа. Шинэ юм болж чадах. Би нэг аваад. Та нар бараг ихэнх нь яг мэднэ, ихэнх нь мэддэг. Та нар намайг мэдэхгүй л байх л даа. Гэхдээ би ер нь бол тэгж жаад өөрийгөө танилцуулах бичлэг хийнэ. Одоо 4 хон гэт яаж тэр маань хаалгын өөр юм биш. Нөгөө дүү хоёр юм байна да. За, дүү маань ээж хоёр дээр байгаагүй би ч богитой биш. Өнөөдөр нөө батарейк өгсөн байхгүй юу? Тэрнээс цэцээ гарч ирсэн. Би штий ямар сан цэцэг ингээ бүгдийг цээжилждэг шүү дээ. Бэхийн. Эдийн дотор илгээж авахгүй. Та шивэснүүд. За, бид хоёрын мөнгө маань хэдэн мянган хийж зөвлөсөн мөнгө түр маань мөнгө. Цуглуулсан мөнгөтэй гацуурны маань мөнгө 51 мянга болсон. I'm so happy. За, тэрний араа шууд нүр буддаг бичлэг орно шүү заяа. Ми юу маань унтарлаа. Камер маань унтарлаа..